Трансфер фактор гэдэг бол ерөөсөө хүний болон амьтны дархлын эсүүдээс байнга нийлэгшиж дархлын тогтолцоог нь удирддаг, жолооддаг, сургадаг хамгийн хоргүй хэрэглэхэд зохистой ийм молекул юм. Талаас Америкийн нэгдсэн улсын 4Life компани үнэний сүүний уурагнаас эдгээр трансфер факторуудыг ялгаж аваад хүний эрүүл мэндэд хэрэглэдэг бүтээгдэхүүн болгож гаргаж ирсэн. Энэ трансфер факторнууд дархлаа зөвшрүүлэх энэ бүтээгдэхүүний бүлэгт ордог. Эд хөрөнгө алдвал багыг, нэр хүндээ алдвал ихийг, эрүүл мэндээ алдвал бүгдийг алдсанд тооц. Эрүүл мэндээ хайрлцгаая. Бидний өөрийн трансфер фактор маань байнга байж яадаг боловч сүүлийн үед хүний дархалд нөлөөлж байгаа, муугаар нөлөөлж байгаа очин олон хүчин зүйлийн нөлөөгөөр болоод харьцангуй хүчин суларсан. Тэгэхээр зэрэг Америкийн нэгдсэн улсын 4Life компани үйлдвэрлэсэн трансфер факторыг нэмж хэрэглэхээр зэрэг бидний дархлаад яг одоо эрүүл сарвал урт удаан наслахад юу шаардлагатай юм, хэр зэрэг одоо хүчин зүйл шаардлагатай тэр хэмжээнд нь очиж үйлчилж чаддаг. Нэм байхгүй, энэ трансфер фактор гэдэг юм чи вирусээ өхүүлчээд байгаа юм биш, хавдрын эсээ зогсоочод байгаа юм биш. Вирусыг өхүүлдэг, вирусын үржлийг зогсоодог, хавдрын эсийг өхүүлдэг молекулын ялгалтыг нэмэгдүүлж өгöd байгаа байхгүй. Ерөөсөө трансфер фактор гэдэг зүйл бол ангаах ухааны бүтээл биш. Хэн нэгэн ухаантай хүний эрдэмтний хэсэг бүлэг судлаачдын ажил биш. Энэ бол хүн гэдэг зүйл амьтан өөрийгөө үүсэж, хөгжиж, өдий зэрэгтэй болох явцад өөрөө өөрийнхөө хамгаалах тогтолцоог ажилуулах гайхамшигтай уургийн молекулыг бий болгосон. Тийм учраас энэ гарцаа авахгүй төгсүүтэл, тийм учраас энэ гарцаа авахгүй 21-р зууны бүтээгдэхүүн юм аа. Трансфер фактор бол 21-р зууны шилдэг бүтээгдэхүүн төдийгүй байгаль ихээс бидэнд барьсан хамгийн том бэлэг юм. Интерферон гэдэг юм чи гаднаас нь биднэр бэлэн аваад байгаа байхгүй. Энэ эмчилгээ байна сайн. Гэтэл энэ эмчилгээ чи өөрөө маш хортой, гаж үйлдэл өндөр байгаа байхгүй. А гэтэл энэ трансфер фактор нь хүний биед өөрт нь үүсдэг юм ин үүсгэж өгөн дээрээс нь хоргуудэл байгаад байгаа байхгүй юу. Эцлэлээрээ бол ямар нэгэн эсрэг төрүүлэх шинжгүй молекул байхгүй юу. Эсрэг төрүүлэх шинжгүй ийм молекул учраас хүний биед ямар нэгэн гаж нөлөө бол байхгүй. Нэг энийг хоёрдугаарт эний чинь дандаа байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүд байна шүү дээ. Тухайлбал үхрийн сүү, өндөгний шар, эхийн сүүнд байж идэг уурга байхгүй. Эхийн хөхний сүүг, ээжийнхээ сүүг юугаар цолшгүй амин дэм гэж бид ярьдаг байсан. Гэтэл тэр чинь ямар нэгэн гаднаас нь им өгөөд хийж болдгүй энэ асар олон нарийн төвх тийм биологи идэвхт бодисууд их хэмжээгээр байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ бодисуудын хүнд хэрэгтэйг нь ялгаж аваад ийм жижиг капсуланд хийцэн байна л гэсэн үг байхгүй юу? Ер нь бол тамирчид одоо энэ хүү трансфер фактор энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд өндөр үр дүнд одоо хүрж байгааг бол олон жишээ баримтууд байна. Тэгэхээр Монголын тамирчид ч гэсэн одоо сүүлийн үед одоо энэ хүү трансфер фактор бүтээгдэхүүнийг одоо хэрэглэж үр дүнд хүрж байна. Лондонгийн Олимпиад бол одоо манай жудогийн тамирчид, мөн марафон гүйлтийн тамирчид, боксын тамирчид маань одоо бас хэрэглэж олимпийн одоо медалууд авсан, Азийн аварга авсан ийм олон сайхан үр дүнгууд одоо гарч байгаад баяртай байгаа. За трансфер факторыг дэлхийн өндөр хөгжилтэй олон улс оронд нэлээд өндөр түвшинд судалсан байдаг юм билээ. Тухайлбал Америк нэгдсэн улс, Европын зарим улс орнуудад энийг генийн түвшинд, өөрөөр бол ямар гений экспрессэнд нөлөөлж байна, эсийн гадаргуугийн ямар молекулын экспрессийг нэмэгдүүлж байна, энэ нь дархлааны эсийн идэвхжилд яаж нөлөөлж, яаж үйлчилдэг юм бэ гэдэг бол маш өндөр нарийн түвшинд судалсан байдаг. Трансфер факторын судалгааны ажил үнэхээр их хийгдсэн. Магадгүй нэг бүтээгдэхүүний талаар хамгийн их судлагдсан тийм бүтээгдэхүүн бол трансфер фактор юм байна. Та амьдралыг бүтээцгээе.